Миний онцгой найз. Нэгэн нартай өглөө би сургууль руугаа явах замдаа манай хажуугийн байшинд нэгэн шинэ айл нүүж ирж байгааг харлаа. Хөгжилтэй, найрсаг гэр бүл байгаасай гэж бодон цааш явсаар сургууль дээрээ ирж хичээлж эхлэв. Хичээл дээр багш шинэ мэдээ дуулгалаа. Тэр хэлэхдээ: "Маргааш манай ангид нэгэн онцгой хүүхэд шинээр шилжиж ирнэ. Тэр хөл дээрээ зогсож явж чаддаггүй болохоор тэргэнцэр дээр суудаг. Та нар түүнтэй илүү ойр дотн найзалж шинэ орчинд дасахад нь туслаарай" гэлээ. Би тэр хүүхдэд тусалж найз болно гэдэгтээ итгэлтэй биш байлаа. Учир нь би урд өмнө нь тэргэнцэр дээр суудаг хэн нэгэнтэй уулзаж байсангүй. Гэртээ ирээд шинээр ирэх сурагчийн тухай аавдаа хэлэхэд тэр бага зэрэг эргэлзсэний "Мм тэр хүүхэд тэргэнцэр хэрэглэдэг болохоос та нараас тийм ч ялгаатай биш. Яах вэ? Түүнд хааяа та нарын бага сага тусламж хэрэг болж мэдэх юм" гэлээ. Аавынхаа үгийг сонсоод миний бодол бага зэрэг өөрчлөгдөв. Маргааш өглөө би сургууль руугаа яаран очиход шинэ сурагч ч мөн ирсэн байлаа. Түүнийг харахад тэр нэлээд биеэ барьсан харагдаж байв. Миний сонирхлыг түүний тэргэнцэр ихэд татсан юм. Учир нь тэр тэргэнцэр дээрээ динозавруудын стикер наасан нь бид хоёр ижилхэн сонирхолтой болохыг харуулж би ч дотроо баяртай байлаа. Багш: "За хүүхдүүд ээ, ангийнхаа шинэ сурагчтай танилцаарай. Түүнийг Тэмүүлэн гэдэг. Тэмүүлэн, чамайг манай ангид шилжиж ирсэнд бид үнэхээр баяртай байна. Шинэ ангийн хүүхдүүд чинь маш нөхөрсөг хүүхдүүд. Та нар бүгдээрээ сайн найзууд болоорой" гэлээ. Ингэж л бид танилцсан юм. Манай ангийнхан бүгдээрээ Тэмүүлэнгийн тухай ихийг сонирхож байлаа. Бид бүгд л түүнийг тойрч зогсоод янз бүрийн юм асууцгааж байв. Харин тэр огтхон ч дургууталгүй бидэнтэй илэн далангүй ярилцаж байсан юм. Бид бүгдээрээ түүнд тусламж маш их хэрэгтэй гэж бодож байсан. Гэвч бидний буруу байлаа. Тэр бүхий л зүйлийг өөрөө хийж их их газраар ганцаараа явж чаддаг. Харин зарим нэг овгор товгор чулуутай зам дээр шатан дээр л түүнд бага зэрэг тусламж хэрэгтэй болдог. Тэр тэргэнцэртэйгээ шатаар явж чадахгүй. Гэхдээ шатны хажуугийн налуу замаар саадгүй явчихна. Мөн тэр хичээлийн хэрэгсэл, ном дэвтрээ тэргэнцэр дээрээ аваад явдаг. Заримдаа миний цүнхийг ч бас аваад явдаг шүү. Зарим үед өндөрт байгаа зүйлсийг авахад нь би түүнд тусалдаг. Ийм тусламж надад ч хааяа хэрэгтэй байдаг. Тэмүүлэн бидэнтэй тоглоомын талбайд хамтдаа тоглохдоо ч мундаг. Ширээний теннис тоглоход Тэмүүлэнг хожих хүн манай ангид бараг л байхгүй. Харин хамгийн хөгжилтэй нуугдаж тоглоход тэр амархан олдчих гээд байдаг талтай шүү. Тэр хичээлдээ явахдаа тэргэнцэртэй хүн суух боломжтой налуу замтай автобусаар явдаг. Автобус зогсох үед автобусны налуу зам гарч ирж Тэмүүлэн хэний ч тусламжгүйгээр автобусандаа суудаг. Автобусны энэ замаар хүүхдээ түрсэн ээжүүд, хүнд зүйл өргөж яваа хүмүүс, таягаа тулсан эмээ өвөө нар явах дуртай байдаг. Учир нь энэ замаар явхад илүү амар хялбар байдаг. Бид хамтдаа уралдааны машин динозавраар тоглох дуртай. Түүний хамгийн дуртай тоглоом нь супер баатруудын тоглоом. Бидний зугаатай өдрүүд үргэлжилсээр шинэ жилийн баяр болж сургуулийн шилдэг дүр шалгаруулах уралдаанд бүх хүүхэд л хичээж бэлдэв. <laughs> Харин Тэмүүлэнгийн бүтээсэн дүр хамгийн бүтээлч, шинийг санаачилсан дүр болох нь бүх хүнд тодорхой харагдаж байв. Түүний тэргэнцэр Бэтменийн супер машин болсон байлаа. Тэмүүлэн их идэвхтэй, ангийн бүхий л үйл ажиллагаанд оролцдог. Тэр бид хоёрын зурсан зураг сургуулийн зургийн уралдаанд түрүүлж манай ангийнхан бүгдээрээ мөхөөлдсөөр шагнуулан бид бөөн баяр болцоосон. Түүнд заримдаа бидний тусламж хэрэг болдог ч гэсэн түүнд туслах нь тийм ч хэцүү биш. Заримдаа надад ч бас түүний тус маш их хэрэг болдог. Тийм ээ, бид үнэхээр сайн найзууд болцгоосон юм. Хэн нэгэнтэй найзлахад түүний харагдаж байгаа байдал тийм ч чухал биш гэдгийг Тэмүүлэн бидэнд ойлгуулсан онцгой найз минь болсонд баяртай байдаг шүү. Аавын минь хэлсэн бүхэн үнэн байжээ. Тэр хэдийгээр бусдаасаа онцгой ч гэлээ бидний л нэгэн адил юм байна.